Сайн бацхан өөрхөн мөндөд үзэгчтэй backstage нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар та бүхэнд хүрч байна. Өнөөдөр миний зочноор Монгол улсын гавьяа жүжигчин уртын дуучин Хонгор Зул оролцож байна. Сайн байна уу та? Сайхан үлдчихэж байна уу? Сайн байна уу. Сайхан үлдчихэж байна уу. За, таны ажил үйл сайн уу? За, сүүлийн үед ямар уран бүтээл хийж ийн? Юундар ажиллаж байна? За, ажил үйл уран бүтээл бүгд сайн байна аа. Тэгээд нийслэлийн Улаанбаатар чуулга маань 10 жилийн ой сайхан болж өндөрлөө. Тэгээд би чинь бас Улаанбаатар чуулгад ажиллаад 10 жил болсон байна. Өө, за, за. Манай Улаанбаатар чуулга бол уран бүтээлийн ол замаг ихтэй. Үнэхээр бас Монголд 10 жил болсон гэхэд өөрийн гэсэн брэнд танил уран бүтээлүүдтэй ийм сайхан бие даасан чуулга болж 10 жил хөгжсөн байна. Тэгээд Улаанбаатар чуулгатай уран бүтээлээ хийгээд хамт олонныхоо дунд зүтгэж байгаа. За, хувийн уран бүтээл хийм бол бас хажуугаар нь одоо саяхнаас яг уран бүтээлэх ажилд орж эхэлж байна. А за, бие даасан уран бүтээл рүү орж байна тий. Тэгээд өмнө нь бол бас жуулгатай хамт олонтойгоо уран бүтээлдээ зүтгэхийн хамт асмаг нэг хажуугаар нь бас хөөхө төрүүлээд уран бүтээлээсээ жахан холдсон байлаа. Одоо саяхнаас хоёрынхаа уран бүтээлд чиглэж бас жахан төлхөө ажиллая гэсэн бодолтой байгаа. Хөөхө төрүүлсэн гэсэн саний гэр бүл та хэдэн хүүхэдтэй? Гэр бүл нь ямар хүн бай? Одоо 3 хүүхэдтэй. Гэр бүл зүгээр жирийлээ саяхан. Ажиллаж байна тий. Та тэгвэл бас энэ их ажлынхаа хажуугаар 3 хүүхэдтэй гэдэг чинь би бас урлагийн болохоор бас их чинь тий бас их ажилтай урлагийн хүмүүс олон хүүхэдтэй болно. Ер нь бол 3-4 хүүхэд гэдэг бол одоо яг бидний үед бол бас олондоо орж ин штэй. Тэгээд хажуугаар нь ажиллаа амжууллаад ийм сайхан бие аваад явчихна гэдэг бол үнэхээр сайхан үлгэр жишээ. Эмэгтэйчүүдийн нэг гэж үнэхээр хэлмээр байна. За, тэгээд юу Улаанбаатар чуул маань одоо 10 жил гэдэг чи өстой ямар хурд өнгөрөө вэ тий? 10 жил өстой. Улаанбаатар чуулга байл та дүнгэж л нэг нэрэн дурсагдал тийм отгон чуулга гэгдэл явж исэн шүү дээ. Чин одоо 10 жил болсон байна. Олон сайхан залуу уран бүтээлчтэй ер нь баг Улаанбаатар чуулгынхаа ахмад талд нь орох гэж байгаа. Хамгийн шинэлэг уран бүтээлүүдийг сүүлийн ялангуяа 3-4 жилд бол хийж байгаа шүү дээ тийм. Тийм, ер нь манайх бол дуулалт жүжиг төр ер нь нэлээх анхаарч ажиллаж байгаа тийм. Айнангаагээд түүхэн дуулалт жүжиг бас тавьсан. Тэгээд тэр маань 2011 онд хамгийн анх тоглогдож гаднаас уран бүтээлчд өргөдөж тохирогдчихсан бол сая 11 сарын 27 яг цэвэр уран Улаанбаатар чуулгынхаа уран бүтээлчдээр дарамж хийсэн сайхан бүтээлээ дахин тоглосон. Үзэгчдэндээ их хүрсэн сайхан тоглолт болсон байна. Бүтээл болсон гэж үзэж байгаа. Улаанбаатар чуулга маань үзэгчдэд зориулаад хойлоо жоохон дэлгэрүүлээ л да тий. Зарим нь манай үзэгчд бас хөдөө орон нутагт байдаг тий. Улаанбаатар хоттой ярьж яг чуулгын тоглолтыг үзээгүй юм хүмүүс бас байгаах. Одоо яг ямар чиглэлээр ямарсан орчин үеийн жүжигчд байгаад байдаг тий. Дуучин жүжигчд мюзикл тавьдаг. Тэгээ би тэрийг нь бол их сайн санаж яг миний чиглэлийн болохоор тэгээд өөр ямар чиглэлээр ер нь одоо уран бүтээл төрөж явчин чуулгынхаа хүрээнд манай Улаанбаатар чуулга чинь дотроо бас чуулга айдлах нь бас дуу анги, хөгжим анги, бүжиг анги, аж ахуй ингээд тус тустай бие даасан ангиутай хэдэж бас нэг сонирхолтой зүйл нь цирк, Улаанбаатар цирк гэж. Оо, за тийм үү. Чуулгын тийм дэрэг Улаанбаатар цирк гэж байдаг. Манай Улаанбаатар цирк бол бас олон улсын хэмжээнд олон сайхан бүтээлээ төрсөн. Бас дээрэс нь Монголд алтартай сайхан хүмүүс зүжигчтэй энэ циркт маань бас ажиллаж бидэртэй хамт уран бүтээл юм.
Тэгвэл бас том гэр бүл биш үү те? Тийм. Бас манай олон төрлийн том гэр бүл. Баялаг. Том гэр бүл. Тэгээд дээрэс нь бас мюзиклүүд тавигддаг. Тийм. Сайхан мюзиклүүд тавигдсан шүү дээ. Хамгийн анхны Улаанбаатар чуулга анх байгуулагдахад дараагаар л Монгол улсын гаяч үзэгчэн төвшин төгс ах маань байгуулж байсан. Одоо бол мөнх сайхан дараа маань өдөрдөг. Рок мөнх сайхан байгаа шүү дээ. Өдөрдөж бас энэ чуулгыг одоо ажил амьдралын зарцуулж байгаа. Тэгээд ерөөсөө уу юуийн олон сайхан дарга нарын нүүрэн дээр энэ уран бүтээлчд бид нэр улам сайхан одоо чанаржиж бүтээл маань улам олон төвөнд хүрч их сайхан шинэлэг бүтээлүүд гарч байгаа гэж би ойлгож байгаа. Тэгээд сайхан даргын хэрэгсээс хойш бас нилээд хэдэн мюзиклүүд тавигдсан. Өөрөө рок чиглэлийн хүн болохоор бас тэр чиглэл рүү бас нилээд төлөв бүтээлүүд бас хөрхөн хөрхөн чанартай хөрхөн бүтээлүүд хийсэн. Тэгээд шинжлэхээр нь хүрсэн. Дээрээс нь бас ардынхаа чиглэлийг орохгүй яг ингээд дагнаад цаг. Тэр нь үнэхээр бас сайхан байна. Тийм орчин үеийн ардаа яг зэрэгцүүлээ даваа явчих шүү дээ. Тэр нь сайхан байна. Санагдчих байгаа. Тэгээд одоо бас цагаан сараас өмнө бид нар магадгүй тоглохдох байх гэж бодож байна. Бас учиртай гурван талхыг бас арай шинэлэг хэлбэрээр Улаанбаатар чуулга дээр яасан сайхан тавигдах гэж байна. Жижиг хэлбэрээр тийхнийхээ тий сургалтанд ороод жүжигчтэй бас л яг Улаанбаатар чуулгынхаа жүжигчдийн одоо хүрээнд тавигдана. Манай Улаанбаатар чуулга шиг ер нь бол жүжигчдийн тавгараа бол дуу анги, хөгжмөнд бүжиг анги гэдээ яг тайзан дээр уран бүтээл төрөдөг хүмүүс нь бол бусад том том бие даасан чуулгуудыг авах юм бол нийлүүлэхэд ингээд тоогоор арай цөөхөн хэдий ч чанарын хувьд бол их тутахааргүй гэж би тийм шүү тийм үгээр тийм тэгээд манай очтой хүрээ хорвоо янзан хүрээ тэгээд айнанга гэх мэт олон сайхан дуулалт жүжигчдээ дайсан бас алгарма сумьяна ингээл ер нь ийм ардын чиглэлийн дуулалт жүжигчүүдийг орчин үеийн айдан хөгжим зүйл нийцүүлээд үзэгч бас өнөө цагийн нийгмийн үзэгчдийн бас оюуны хэрэгцээнд тохирсон хэм хэмжээнд сайхан одоо найруулж тавьж байна даа гэж би бодож байгаа. Орлын гоё зэтгэлтэн Эрдэнэ болгоны найруулагч маань бас бидэнтэй нэг толготой ажилладаг. Тэгээд өөрөө энэ сайхан Ахмад хүний одоо баялаг туршлага мэдээж байлгүй яах вэ? Тэр сайхан туршлага дээрээс нь бас тэр хүний хувь хүний хүнлэг чанар бүхэл юм нуран бүтээлд нөлөөлдөг. Тэгээд бидний найруулагч нэгэн одоо тэгээд нэгэн дор нэг чуулгад бидний ингэж жүжигчийн маань базаж найруулж энэ олон хүний одоо нэг зэрэг тарвална гэдэг бол бас дарга хүний хувьд ч тэр найруулагчийн хувьд ч тэр амаргүй ажиллав. Тэгээд энэ нэг л мэдхэд ингээл анхандаа ч ингээл тарандаал энэ одоо яандаа гэж бодогдохгүй байдаг бид нарт. Өөртөө чадахгүй дээ тэгж айдаг. Гэтэл тэр том хүмүүсийн сайхан удирдлаг зүрх сэтгэл бидрийг чиглүүлж байгаа тэр арга барил нэг мэтгэл бүх сайхан уран бүтээл маань үзэгчдэнд хүрсэн. Тэгээд бүр 10 жил болсон байх шүү дээ тий. 10 мянган гарчсан байдаг тий. Мэдээж уран бүтээлчид чадхаахаа хэрэг зүтгдэг. Одоо дээрэс нь удирдах хүмүүс тийм сайхан чадалтай чалсаатай хүн чанартай байна гэдэг. Энэ цаг үеийг хомсдсон зүйл. Тэгээд энэ сайхан нэг дор цогцлохороо хамт олон гэдэг ийм сайхан бүтээлийг төрүүлж чаддсан юм байна л гэж би бодсон. Надаа үнэхээр сайхан санагдаж байна. Ягаад гэвэл хүн хийж байгаа ажилдаа тэг хамт олондоо сэтгэл хангалуун байна гэдэг чинь ер нь яг хүн амьдралынхаа талыг зориулдаг л хэсэг ажил шүү дээ. Ер нь уран бүтээлч хүнд ч гэсэн ажиллах нь тий. Тэгэхээр тэрэн шиг жаргалаад хаавах уу? Тэгэхээр та арт өмдөө хөндлөгсөн сайхан дуучин тэг бас үнэхээр сайхан үлгэрчийн эмэгтэй хувьд би үзэгчдтэйгээ бас баг зэрэг ингээд уран бүтээлээс хоёлаа буцаж орохоос өмнө ганц нэг хувийн асуултуудаар дэлгүүл яасан гэж бодож юм лээ. Яг тэгэхээр одоо уран бүтээлч хүмүүсийг нийгмийн сүлжээгээр мөн одоо ингээд олон нийтэд харилцах хэрэгслүүдээр энэ сайхан эмэгтэй, энэ сайхан одоо уран бүтээлч хүн одоо тэгтээ яадаг бол ингээдтэй яадаг бол гэдэг тийм сониуч ялангуяа эмэгтэйчүүд октоодын зүгээс их асуулт ирдэг. Тэгэхээр тэр зүгээс нь та ер нь яг уртын дууч хүн гэдэг хүн бие бэлтэх авч явах бэ гоо зүйн талаас нь авч явахд ер нь өдөр тутмын юу хийх хэрэгтэй болдог вэ? Та тэр талаас нь хаалцаж. За би ч одоо нөх айхтар тэгж
нэг тийм дестралтай би юм юм хийдэг тийм юм гэдэг одоо нэг аа яг хувийн амьдрал дээр ч тийм юм хомстой. Ер нь жоохон Монгол ахуйтай дуртай. Аха. Би өөрөө хөдөө өссөн, эмээ өвгөхөөр хар дээр өссөн. Өдөөний малчин хайлын охин. Тэгээд уран бүтээлч, утын дуучин гэдэг энэ сайхан мөрөгшлийг эзэмшхийхээ өмнө би 1995 он Ардын дуучин хангэтийч болгохд анх орж ирсэн. Тэгээд хангэтийч болгохд орон ордлоо өмнө нь бол эмээ өвгө дээр, ээж аав дээр малчин ард байлаа. Аа. Тэгээд мал маллаж ер нь яг тэ 10 дугаар ингээд төсөөд хүсэж бодож тэмүүлж явсан өөрийн гэсэн бас мэрэгчл ийм мэрэгчл эзэмших юмсан гэж бодож явсан мэрэгчл байсан л да. Аа. Тэгээд тэрэндээ хүч амжаагүй байтал замын дундаас эсвэл нэг юу гэдэг нь тохиолдлоо авьяасан хэрэг л ер нь бараг явсан байна. Гинтийн тохиолдлоор уртын дуучин гэдэг мэрэгчлийг эзэмшиж анх хагидчих болохтой орох ийм сайхан өндөр хувь зээр надад тохиосон. Тэгээл уртын дуучны мэрэгчлийг эзэмсэн. А тэрнээс иш яг л одоо ч гэсэндээ Улаанбаатар чуулгад орж ирээд би бараг одоо 18 жил 20 жил болох гэж байна. Тэгээд хотын хүн болж хотын амьдрал дасаж хотын энэ уур амьсгалд нийгэмсэж суурьшиж нэг л тийм нийслэлийн хүн болж чадахгүй л байна. Яг үнийг хэлэхэд нэг нуухан байхгүй. Би ардын жижигчин урт насан багш минь намайг соёлрол их сургуульд сурч байхад бас багшилдаг байлаа. Багш маань орж ирэл миний муу ариг хөдөө шав гэж дандаа тэгдэг юмс. Тэгэл миний хүү ятгатаар над буруулаа тайхан бодсоч байна. Гэхдээ тэр чинь бас хүний давуу сайхан тал. Ягаад гэвэл та бол ардынхаа өв соёлыг одоо бит тэгчин шүү дээ. Тэгэхээр мэдээж ёс заншлаа. Тэг дээрэс нь Монгол ахугаа биеэрээ мэдэрсэн хүн болвол бас урлагаа илэрхийлэхдээ та стаж инхэн мах цуснасаа гэдэг шүү дээ. Жинхэнэ сэтгэлийнхаа гүнээс илэрхийлэн. Тэгэхээр тэр бол үнэхээр сайхан зүйл баг. Ер нь гэж би бол бодчих. Уртын дууг зарим нэгэн ч хүлийн зөвшөөрдөг юм, зарим нэгэн ч хүлийн зөвшөөрдөггүй юм. Тэгээ би доллар шүхэн таалагдах албатай юм уу гэлээ шиг миний хийсэн болгоны хэн болон хүлийн зөвшөөрлөө авах тийм тэр шиг ер нь тэгтээ нэг хээрийн задгаа салхийг хихтэх зэжээ өөчрөлтөл амсгалж үзээгөө нэг адууны ард хоньны ард эсгэрш үзээгөө хүн уртын дууг оюун тархинда сэтгэл зүрхэндээ орчин бүрдүүлж дуулна гэдэг бол хэцүү л дээ. За яг шүү тийм байна. Тэнд дууны дууг дуулж болно. Техникийн сураад тий. Дуулахгүй яг сурсан өөрөө л хүсвэл утын дууг сураад дуулж болно. Үнэхээр авьяастай байгаад дуулах юм хүн бүхэн л дуулдаг. Ганцхан нөгөө ташуур барьлаа гэхэд сургуу ташуур бариад годгонуулж байгаатай л адилхан санагддаг юм. Тий, нэг годгонсон мод бариад явах сайхан саналдсан бүрэн ташуур бариад явах хоёр чинь өөр шүү дээ. Тэр шиг би бодд юм аа. Зүгээр сэтгэл зүйдээ оюун зүрхэндээ би махбодондоо тэр уртын дууны гоёыг мэдэрч дуловч. Тэр сайх нэг нь би сэтгэхгүй дээ шингээж авч үлдэж чадахгүй, орчныг бүрдүүлж чадахгүй. Нэг зөвхөн энэ нэг дөрвөн хан дотор багцсан хүнд нэг хүрхгийн төдий дуулаад байна уу гэсэн чинь зориулчих юм уу дуулна гэдэг бол арай л андаа. Төдий дуулаад байна уу гэсэн шиг яг тэр хүмүүсийг тэр нэг сэтгэл зүрхэн дээр ханыг задартлан оюун санаанд гараа удирдаад тэгээд тэр тал хэрэгт очилтлан дуулна гэдэг нь бас их тийм амар биш. Би ч өөрөө тэг дуулж чаддгүй. Тэгэхээр зүгээр яг би өөрөө чадахыг хүсдэг, мөрөөддөг. А гэлээ гихтээ тэр ахын дээр үеийн алтан үеийн ихний дуулсан тэр сайхан дуулж байгаа дуун гэдэг нүтэнаа сонсож байгаад бүр өөрийн ирэхгүй би бүр орчноос тасардаг. Тэгэхээр зэрэг би өөрийгөө үнэхээр голох сэтгэл төрдөг. Мөн ч болоогүй юм даа гэж боддог. Та залуухан байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь бол бүтэн дог үнэхээр тэгж хүний би сэтгэл эдэс нь шингэтэл дуулна гэдэг нь болно. Яа харахгүй биеэрээ энэ сайхан хэртал нутгаа мэдэрч тэнчэнэ үсч ахууга биэрэ тулж ич л яг тэр мэдрэмжийг хөндөх бах та тий. Тий. Ер нь тэрийг салхийг салхины айсыг даахтлаа өвсийг ханартал дуулна гэдэг бол одоо бид нар хийцүү. Тэгэхээр зэрэг ямар ч байсан гэсэн зөвхөр тэгтээ өөрийнхөө өссөн төрсөн нутаг ажилч амьдарч байсан тэр анхны сайхан хамт олон
Тэгээ одоо харин ингээд суртын дооны төлөө зүтгэд маань хамтарч зүтгэж сэтгэл зүрэх болоод бүх зүйл дээр маань төшиж тулч явдаг энэ сайхан хүмүүсийн боин талаа сайхан хитэн дуу аялах гэж оролдож байгаас шиг мэдгүй төгс дуулна гэдэг бол тийм амар ажил биш яг нэг 60 та ухаараа 61 та өгнө гэдэг шиг энэ дэр бол хүмүүс болгоно бодлоо тийм шиг л нэг тийм нэг нэг уртын дуу юм мэдэх тусмаа мэдхгүйг ойлгодог гэдэг шиг л тийм яг л угаасаа түр уртын дуу дуулах болгоно сонсох тоолонд өөрийнхөө хамгийн жижиг мэдрэмж дэлхийгээр хэрэгт олондоо хүн өөрөө хичнээн жижиг нэг мэддэг гэлийн гэдэг шиг тэр яг өнөө дэлхийн олон орноор явахд өөрийнхөө өчөхнийг үнэхээр мэдтгийг. Дэлхийн олон орноор явсан гэснээс таны талаар олон сайхан зүйлийг уншлаа. Тэгээд миний мөрөөдөж ямар ч лээсэн зүгээр тайзан дээр нь гарахгүй маа гэж гэхэд орж үсгийсэн гэж үстэг олон сайхан театруудаар та тоглосон байна. Альберт Толл байна тий, Карнеги Холл, Москвагийн их театр гэл. Тэгээд өшөө бүр багы залуучуудын маань мөрөөдөл болж очиж спортын үсгийг хүсдэг тэр том наадмууд дээр дуулсан байх юм. Тэгэхээр та тэр талаараа манай үзэгчд мэдээж үзэгчд маань ерөнхийдөө мэдээлэлтэй байгаа. Гэтэе гой өөрийнхөө мэдрэмжээс тэр үед юу мэдэрчив? Тэгээд тэр үед магадгүй Монгол хүн дэнд очиад дуулах нь танд ямар мэдрэмж төрүүлжээ? Ер нь бол анх энэ гадаадд гарч дуулах олон улсын хэмжээнд нүртэн дуу хахүргэх энэ их алтан боломжийг надад урлагийн гавья цэцгэлтэн Шаруу гэдэг мандаг хөшмийн зохиолч энэ хүн надад анх алхамын тавьж гисэн юм аа. Тэгээ хэрлэнгийн ном гэдэг сайхан бүтээлийг бичээд тэр бүтээл хэрлэнгийн барья гэдэг бүтээн дуу дуулах ийм өндөр хөвтөд надад тохиолсон. Тэгээ гол нь хэрлэнгийн барьыг дуулах хүн хэрэгтэй байна. Тэгээд эмгтэй хүн байвал зүгээр байх гэж манай дэлгэр багш дээр маань Шаруу ах маань очисон байтий. Тэгээд тэр үед би чинь 1998 онд соёлрол их сургуульд оюутан байсан. Оюутан болж орж ирээд байсан. Тэгээд л тэр хэрлэнгийн барьыг элж дуулж нэг сонирхолооч гэж дуур дээр Шаруу ах маань байдагсан тэр үед барилдсан. Тэгээ очиж сонсгосон. Тийм том хүний өмнө очиод дуулна гэдэг бол амар биш юм байлээ. Тэгээ яах вэ? Багш маань даал ургасан учраас зөрөх ирэх байхгүй очисон. Хаалгын тагшаад орсон чинь Шаруу ах маань сууж ирсэн. Тэгээ би хонгорцол гэж хүм байна. Багш явуулаа гэсэж өөм нэг ороод төр. За чи хэрлэнгийн барьыг дуулдггүй л гэж юм. Оролдтгоо л гэлээ. Тэгэл дуулсан. Тэгээл ингээд нүдэн анчаал толгой тохоосон сонсоодс. Тэгдэгжсэн аа. За нэг монголч судлаа, монгол судлаач, урлаг судлаач гэм тэт гэж нэг өндөр өвгөн ирнэ. Тэр хүнийг ирэхлээр чиний дуулахыг сонсгоно. Тэгж байгаа шийднэ гэсэн. Тэгээд тэр хүний нэрсэн энэ хүзүүнээс нэг юм дүүжилцэн гэдэг өмнө нэг юм хайрцаг шиг юм барьчихсан. Тэгээ тэр нь одоо нэг хэдрэл хоолойны юуг л одоо дээд дунгийг тодорхойлдог л химжигч химжигч байх юм тий. Тэгээ тэр нөгөө хөгжмийн бүтээлээ бичгэд нөгөө дээд дүнгэн тийм байх хэвээр доод дүнгэн тийм байх хэвээр гэсэн тийм өөрөө мэдээж хөгжмийн хүчин тэрийнхээ заага тогтоцсон байсан ба. Тэгээ тэр хүний гэрээ ирэхээр нь дахиж дуулсан. Тэгэл цаа чамааг сонгож авлаа гэсэн. За тэгэл хэрлэнгийн домок гэдэг бүтээл бичгдээ тэр нь хэрлэнгийн барья гэдэг уртын дооны хэсгээс би дуулах завшаа төхөсөн. Тэгээд тэр бүтээл маань анх 2000 онд Бостоны зуны хөгжмийн хүрээлэн Tanglewood гэдэг данг цагаанууд амьдардаг тийм Америкийн хөгжмийн одоо зуны хүрээлэн юм билээ. Тэнд очиж олон орны хөгжмийн зохиолчдын бүтээлүүд дотроос Шаруу маань энэ бүтээл шалгарч байсан. Тэгээд тэр шалгарсан орны хөгжмийн бүтээлүүдийг нэг төсөлд хамруулад тэр дургны замын дахаа хоронд ер нь хөгжил дөрөв бороо орнуудын тэр орныг сурталчлах. Бид нэгэн тийм том залаастай хэмжээний төсөл байсан. Тэгээд тэр төслийг удирдах хийсэн хүн нь одоо дэлхийн алдартай жилэж Йоёма гэж хүн байсан. Тэгээд тэр хүний хамтлагт уртын дуучнаар орж ажиллах
анхын шатны одоо амар сайхан. Тэгээд анхын шатны тэр ажил алба гар эсвэл зурлах юм нэг амжилттай болсон. Тоглолтны амжилттай болсон. За тэгэл тэндээс эхлээл дэлхийн олон орноор аялаж тоглох эрхээ авсан да. Мөн агсан сангдаржуун маань хөө сансэргэл тах манаас тийм хөгжмийн зохиолч цуг явсан. Бас хар оронгой төгсмийн бүтээл нь бас шалгарсан. Ингээд Монголоос анх 5 Монгол төр тангилууд гэдэг хөгжмийн зоны хөгжмийн хөрөлдөндөө очиж бүтээлээ тоглуулад 2 Монгол хүн хөгжмийн бүтээлээ оролцсоноос хоёулаа шалгараад яасан сайхан. Ингээд амжилттай явж ингээд олон улсын тэр төсөлд хамрагдаж тоглосноор энэ дэлхийн хэмжээний том том театруудын тайснаад болох болоод дэлхийн хэмжээний ийм сайхан одоо тэнцээ уралдаан энэ дэлхийн хэмжээний олон улсын чанар хэмжээний юмд болох энэ анхны одоо юу гэдэг нь эхэлсэн байх тийм аа тийм. За тэр олон сайхан театруудаас дэлхийн урлагийн одоо бүхэл одууд бүх одоо төрлийн хөгжмийн тэ ардын үндэсний байна уу сонгодог байна уу орчин үеийн бүгдээрэл тэр сайхан театруудад тоглохыг хүсдэг мөрөөддөг тэ тэрний төлөө одоо бие хорцолж хөдөлмөрлж явдаг л да. Тэгэхээр тэр театруудын танд хамгийн гоё мэдрэмж төрүүлсэн хамгийн гоё одоо сэтгэл төрүүлж чадсан ч юм уу аль театр байв? За ер нь ийм их олон том театрууд ичсэн байдаг. Тэрийг нэг юм гэж үнэлэхэд баг нэг амны салай арилаагүй мэн гэдэг шиг баг багтнаа хаа тэгж хамаагүй ярагчсан болох байх. Яг хувийнх нь хувьд те гоё мэдрэмж үлдээсэн. Мэдрэмж яг тэр нь нэг дэсэн, тэр нь хоёр дэсэн гэж дэс дугаарлахаасаа илүү хамгийн их тийм одоо болтол мартагддггүй мэдрэмж авч үлдсэн театр юм бол Карнеги хоол театр. Нью-Йоркийн Карнеги хоол театр. Карнеги хоол театрт би ч дээ үндсэндээ 3 удаа гарч туулсан. Аа. Тэгээд хамгийн анхны Карнеги хоол театрын тайзнаа гарч туулж хахад тэр нэг одоо би нийтдээ 21 жил уртын дод болоход анх удаа тэр Карнеги хоол театрын тайзнаа тэр нэг транс дөрөх гэж ярьдаг шүү дээ. Хүний тийм нэг одоо орчноос тасардаг. Тий. Өөр төвшин, төвшин төвшин очих гэдэг юм нэг тийм нэг одоо би өөрөө хэлж мэдэхгүй л байгаа юм даа. Нэг тийм ямар ч хэлсэн би дуулж байгаа тэр орчноос л өөрөө тасарцсан байсан. Нэг тийм мэдрэмжийг тэр Карнеги хоол театрын тайзан дээр анх гараад дуулж яхад яг өөрөө авч ирсэн. Ямар сайхан. Тэгээд Монголоос очиод нэг цагийн зөрөө гараагүй тэр өдрөл шууд тайзан дээр гарч дуулах. Аа, болдог. Тэр чи өдөр шөнө шүү салгидж байгаа шүү дээ, тий. Бүхэл бүтэн 12 цагийн зөрөө. Цөөхөн даа. Тэгээд нэг цагийн зөрөө гараагүй юм чинь очиод дуулахдаа би бодсон байхгүй. Гараа яалтчгүй л намайг нэг анда зоола гэж зарладаг. Тэгээ зоола гэж зарлаад би гарсан. Гарал дууга эхэлснээр л мэдээд байгаа байхгүй юу. Тэгэл мэдхгүй. Эсвэл марчаас тасарсан байсан. За тэгэл ямар ч хөгжингүй дууссан л да. Ямар ч хөгжингүй концертыг эхлүүлээд бүтэн дуулжсан. Уянхан замд тэр нэрэг дууссан юм аа. Тэгэл дуулаад эхэлснээр л мэддэг. Миний мэдсэж л би ёсолч л байгаа байхгүй юу. Тэгээд ясалтаа мэдээд зэрэгл алга ерөөсөө ташдаг уу? Аа. Тэгээ яна би ч гэдэг цогсоогоор унтцсан байна. Үнэхээр их нойр үжсэн байхгүй юу? Яалтчгүй ингээд дохиол ерөөсөө болчихгүй. Тэгээ цогсоо ямар сонь юм би одоо яаж унчаагүй юм бэ? Цогсоогоор л би одоо дуурж ирэх зүйлээл унтчихтэй л гэж өөрөө ирэхгүй л бодсон. Тэгээл одоо бүр яасан мэдэхгүй нэг хэсэг ингээд бүр яваад ороод явчихж болтгоо. Зэрэгтэл нь алга ташгүй. Тэгээд тэр чинь хэдхэн секунтийн л юм байгаа шүү дээ. Тийм, тэр их юм их юм бодож байгаа юм чинь. Тэр нь ямар их юм бодогдсон гэж болно. Тэгэл одоо дахиад нэг яслоо одоо хичнээн минут болчих юм шиг насанж байгаа. Тэгсэн чинь нэг зэрэгтэл дэрх гээл браво гэж бахарал дэрх гээд ингээ нэг тэрх орон файнэкт орчиж байгаа юм чинь. Дэрх гээл нэг зэрэгтэл зэрэг ингээл бахаралтай болсон чинь тэрнээсээ цоч. Тэрөөд энэ дээр нь жүжиг хөвчих болсон шүү. Тэгээд л нөгөө зэрэгэлч юм бүрстэ маш их халах тавьсан. Ямар сайхан. Тэгээд нөгөө ёо юм очин юмээс гарч ирэл заалаа гэхэл тэр юм баруунтлын шанаанаас гарч ирэл зүтэн зэрэгэлт тайсан дээр гарч ирэл амаг өргөөл эргүүл хэлээстэ браво браво га хамшигтай байсан гэдэг. Ямар гоё юм. Зэрэгэлтэл яриад байгаа хөөе. Тэгсэн чинь
өмнө нь зөндөө л тоглолтын дээр хамт орж исэн энэ удаагийн тоглолт бүр өстой онцгой байлаа. Тэгэхээр би бодсон аахгүй тэр ерөөсөө өөрийгөө мэдрэхгүй болтлоо дуулахчил ер нь зүгээр юм. Хүмүүс хүрхтээ хүртэл арай бас өөр вэ тий. Тэр чинь шахарга. Гэтэ одоо тэрнээс хойш олон жил болж юм дахиж тэгж ерөөсөө дуулж чадахгүй. За дахиж тэгж дуулж байна. Тэгээд тэр Карнеги холд тоглосон тэр тоглолтыг би ер нь мартдаггүй юм. Одоо ч хаяа бодогддөг заримдаа зөөдлөгддөг тэр тоглолт. Тий. Нэг юм сайхан. Гоё тоглолт болж өндөрлөж ийсэн. Яг тэр тоглолтын дээр Дэлхийн хөлбөмбөгийн аврагын шалгаруулах тэмцээний нэг урилгыг гардаж авчихсан. Аа 2001 онд нэг онд өмнөх жилийн танд тэгж урилга тавьчихсан юм. Тий, 2001 оны тэр төгсгөлөөр дуулаач гэсэн санал ирээл. Тэгэл 2002 онд нь. Тэгээд тэр бол бүр их сонирхолтой тайзулч таарна тий. Тэр бол баг 700 хэдэн 10 мянган хүн нэг дараагаш тий. Тэнд чинь нэг яг нэг бас тэр дэлхийн хөлбөмбөгийн аврагын шалгаруулалтын цэрэг зохион байгуулах тэр комиссар том том хүмүүс нь бас тэр тоглолтын дээр өрөгдөж дэлхийн олон өнцөг болон бүр супер аюу зорж өрөгдөж ирсэн хүмүүс тийчээ. Зэрэгтэлд сууж ирсэн байлээ. Аа. Бас нэг талаараас ажилла хийгээ явж ирсэн байх тий. Хавья сайгаад. За дэлхийн аврагын шалгаруулах тэмцээн дээр хөлбөмбөгийн тэгээ 2002 онд тэмцээн дээр дуулсан. Тэр ямар мэдрэмж байв? Тэр олон 100,000 хүний өмнө болох. Аа 2002 онд дуулж 6 сарын сүүлээр дуулж ирсэн. Тэгээд 5 сарын сүүлээр дуул 6 сар ихэр. Тэг ер нь бол бодохдоо би стадионд нь дуулаг үл дээ. Аа стадионд энэ хөлбөмбөгчдийн өмнө дэр зэрэглийн өмнө дуулах арал их том юм дуулна л гэж ойлгож байсан. Тэгсэн чинь би тэрнээсээ одоо өндтэй том юм дээр дууснаа сүйд нь мэдсэн. Ер нь ухаанаасаа олохгүй хэл усын сайн мэдхгүй юм. Тэгэл нэг орчуулагч нь байна миний хажууд байх биш. Тэгэл нэг л явж байгаа болгол дуулсан. Юунд дуусаа чинь тохоо хэд сайн мэдхгүй л нэсэн чинь дараа нь тэр хүндэтгэлийн гала тоглолтод нь дуулаа. Тэр нь бүр ингээд олон улсын хэмжээнд шууд цацагдаж тэр хөлбөмбөгийн нийлэн дээр ч гэсэн тэр бүрэний нээж байсан юм байна. Тэгээд тэр Ушаада хоол гэдэг том театрын тайснаа хүндэтгэлийн гала тоглолтод туулж ирсэн. Оо за за за. Тэр нээлтэнд нь шууд нэвтэрч тэр бүрэ нээж ирсэн. Тэгэхээр ямар сайхан бахтам юм бэ? Таны түүхийг сонсоод бүр үнэхээр яг урлагийн хүн би бол танд бас атаархмаар нэг талаар цагаа атаархал мэдээж ирэх те. Бахархмаар үнэхээр сайхан тайзуудыг та бүр эзэгнэн хүмүүсийн зөрсдөлийг болоож байсан байна. Яасан сайхан. Тэгээ энэ хүнтэй бас мөр зэрэгцээд Монгол улстай ингээ олон хүн тантай уран бүтээл хийж байгаа танаар үнэхээр бахархахаас өөр аргагүй. Тэгэхээр олон улсын тайзан дээр дуулахтаа мэдээж Монгол уртын дугаад болж болохоор та юугаа дээл хувцараа л гойж исэн бах тийм үү. Та хувцсны хувьд одоо энэ үнэхээр сайхан дээл вэ? Хаана урлалтгүй, хинээр урлуулах уу? Эсвэл театрын одоо хувц урлаач байна уу? За ямар хувц хонгой хэрэглэдэг вэ? Хойрол ойл тийм та. Аа. Сайхан тоглолтынхоо үндэсний бүрэн хувцаар гоёно л та. Аа. Тэ нэг хэсэг одоо олонд маа гэж алдарсан юм да. Ойдлч маа акчэрэ дээл ойлдаг байлаа. Аа. Тэ лава акчэрэ дээл ойлдаг байлаа. Тэ одоо сүүлийн үед маа акч манаас гадагшаа явчаад тэр болгон холбогдож чадахгүй. Одоо нэг ганга гэж миний нэг нутгийн ихч байна. Аа. Дээл ойлдаг. Тэгээд солонгоо гэдэг миний нэг хуур эдүү байгаа. Аа. Тэгээ тийм ч их олон ойлчлан дамждаг юм да. Тэгээ нэг цөөхөн сэтгэл нийцэн үнээр л ойлдаг. Тэгээ одоо сүүлийн үед бол ер нь гангаагч хэрэг их хвчлэн бүхдээ ирээдээ ойлж байгаа. Тэгээ энэ өмсөж байгаа бүх дээлийн маань гангаагч маань уралдаж байгаа. Тэр сайхан байлаа. Тэгээд ер нь ч дээлнээс өөр утас надад зохим ч юм уу гэдэг дөө. Та өдөр тутамдаа ер нь дээлэр за өдөр тутамдаа бол бас байнга дээл өмсөд байх ч машин дээр байдаг ч хэцүү байд юм аа. Тэгээ ер нь бол ихтэй үндсийнхөө хувцар гаргах болох тай. Тэгээ ер нь ямар нэгэн хөдөлгөөний үйл ажиллагаанд орчиход дээлэл өмсдөг юм дөө. Та одоо өөрөө тэгсэн шүү дээ би арай хотчиж бас амжихгүй л хотчихгүй л яваад байна гэж тий. Тэгэхээр таны тэр сайхан ахуйгаас хөдөө нутгаас ирээд одоо хотч суушиж ажиллаад тэгэхээр таны хүүхдүүд ямар хүмүүжлэр хүмүүжигдэж байгаа бол гэдэг надад сонирхолтой санагдаж байна л да. Тэгэхээр хүүхдүүд нь хэдийн насны хүүхдүүд байдгүй та бас ямар хэмжээгээр хүүхдүүдээ
одоо хотцсон хүмүүс хүн болоосой гэж боддгоо, магадгүй ахугаа, мал ахугаа мэддэг Монгол ёс заншлаа хөдөө нутгийнхаа амьдралыг мэддэг хүн болоосой гэж боддгоо. Тэр тал дээр та ямар одоо зарчим баримтлалд хүүхдийнхаа хүмүүжлэлэр. За хүүхдүүдийн тал дээр бол миний хүүхдүүд одоо хөрөндөө нас нь бага байгаа л да. Аа. Дөнгөж одоо том 3 дугаар анги. Тэгээд хүүхдүүдээ бол би ер нь болж өгөл Монгол ахугаар хүмүүжлэх дуртай. Гэртээ шахагаар тоглодог. Ямар сайхан яа. Тэгээд зундаа бол хөдөө мал дээр гарах дуртай. Аа. Тэгээд гэр орондоо ер нь Монгол ахугаараа хүмүүжлэх хичээтий. Дээрээс нь манай хүүхдүүд чинь бас гэртээ хөөрхөн ингээл хоорондоо тоглож байгааг нь харахаар их адуу мал морь гэж тоглодог. Ер нь таван шин малынхаа нэрийг их хөөрхөн цохол зурж дордож тоглодог юм. Аа. Тэгээд л морь болж байгаа гэл ер нь л адуу нь их сонирхолтой. Би чи өөр багтаа бас их хурдны морь ундаг. Аа. Хатан сонирхолтой байлаа. Тэгээд намайг доорой тийм үеэр би адуу нь их дуртай. А хоол хүнсээ тал дээр ч гэсэн монгол хоолоо л иддэг. Аа. Тэг юу монгол хоол хүмүүжил тийм дээ. Ямар сайхан юм тий. Одоо бид нар бас эргээд орчин үеий зөвхөн монгол гэлтгүү дэлхийд ахна нэг эргээд яг хүмүүнийхээ мөн чанарлуу яг байгальтай ойрцсон дэр чанарлуу улам ойртоод байгаа юм шиг мэдрэмж төрөөд байгаа. Хэдийгээр электрон техник янз янзын дэвшилт зүйлүүд гараад хөгжөөд байгаа хэрнээ. Тэгэхээр бас яг монголчууд маань одоо хүртэл одоо сүүлчийн нүүдэлчид гэж яриад байгаа шүү дээ монголчуудыг тий. Тэгэхээр энэ ахын хамгийн бодтойгоор үлдсэн болохоор бид магтгүй бас яг тэрэндээ ойрхон байгаа дэр энийг алдахгүй байх нь бас зөвлөлт юм шиг л байгаа юм л да. Тэгэхээр таны энэ бас хүүхдүүдэд хүмүүжүүлэхийн ухааныг сонсоод үнэхээр сайхан санагдчихээн. Үлгэр жишээ авууртай юмнууд надад эмхтэй үний хувьд ч гэсэн бас сайхан байна. За тэгээд өнөөдөр бол та бид хоёр ингээд их сайхан тохиолоор тий ингээд уулзлаа. Анх удаа бас уулзж танилцчихээн. Олон сайхан бахархмаар зүйлүүдийн сонсоод би урлагийн үнийн хувьд ч гэсэн танаар маш их бахархаж байна. Тэгээд Улаанбаатар чуулгынхаа бас үйл ажиллагаа шинэ ажлаас магдгүй та бас танилцуулах эсвэл өөрийнхөө хувийн уран бүтээлээс ард түмэндээ дуулах шин сони юу байна? Бас одоо цаартынхаа ажил үйлсийг нэг дуртач. За. Манай Улаанбаатар чуулга бидрүүнд хэлсэн та төчтэй гурван толгой гэдэг сайхан тоглож үчиг шинэлэг хэлбэрээр тавих гэж байгаа гэсэн. Одоо хамгийн нэг төрөнд тавигдчихаа одоо зорилт маань тэр байна. Энэ хамт олноор бол ийм бүтээл дээр зүтгэж байна. За ховийн уран бүтээл гэх юм бол би ч 2011 оноос хойш би даасан уран бүтээлийн тоглолт хийлгүү явчихлаа. 5 жил өнгөрч байна. 2017 онд нэг би даасан тоглолтоо хийчих санаатай. Аа явж байна. Тэгэл ямар ч гэсэн одоо анхан шилдэгийн бэлтгэл ажилд орж байна да. Аахан. Тий. За таны ирээдүйн ажилд нь тэгээд эх хонд тавих би даасан сайхан тоглолтод нь би даасан уран бүтээлд нь тэгээ Улаанбаатар чуулгын ажил өндрөөс өндөр амжилт хүсье. Өнөөдөр бас яг шинэ жилийн энэ үеэр уран бүтээлч гэдэг хүн бол бас ажлын ачаалал дээрээс нь ар гэрийн баярын ачаалал гэдэг үнэхээр бачаалалтай байдаг. Тэгээд энэ цагаасаа бас гарган бидэнтэй уулзсан үзэгчтэй мань уулзсан маш их баярлаа. Тэгээд телевизийн хувьд бол бас үндэснийхээ урлаг өв соёлыг дээдэлж улам түгээхийн төлөө ажилладаг. Тэгээд цаашдаа хамтран ажиллах маш их сонирхолтой байна. Та бас нээлттэй бидэнд санаа оноогоо хүсэл зоригоо бас нээлттэй хэлж байгаарай. Цаашдаа тэ хамтран ажиллах боломж гарна гэдэгт итгэлтэй байна. Тэгээд таны бас одоо дэлхийд дахнаа цуураатуулсан тэр сайхан одоо уртын дуу улам цаашаа цуураатан дэлхийг эзэгнэх болтугай. Та олон сайхан тайзан дээр өшөө биднийхээ бархлыг төрүүлэн дуулах болтугай. Сайн сайхныг хүсье. Маш их баярлалаа танд. За баярлалаа. Ерөөл Батар шиг ингээд ВТВ телевизээр одоо би яг үнсэнтэй бас ойрмхон хоёр дахь удаага үзэгч түмэнтэйгээ уулзч байна. Тэгээд танаа сайхан цэнхэр дэлгэцийн хамраас Монголынхоо нийт үзэгч түмэнд гарч буй шинэ оноо урам зоригоор дүүрэн сэтгэлийн амар амгалан гэдэлсэн ийм сайхан аз жаргалаар бэлгсэн амьдралыг өөдн дээш нь цогцлуулсан ийм сайхан амьдралаар аз жаргалаар бэлгэж амьдраарэ гэж хүсэн өрөөё. Тэгэд мөн өдий зэрэгт намайг уран бүтээлж балгаж гарыг минь ганцхан хөлийг минь дөрөөнд төргсөн нийт хамт олондоо багш нартай арт түмэн та бүхэндээ сэтгэлийн их өртөө явдгаа ингээд та бүхэндээ гялааж явдаг шүү гэдгээ илэрхийлье. Үзэгчдийнхээ өмнөөс танд маш их баярлалаа. За эхэн хүндэд үзэгчтэй өнөөдрийн энэ нэвтрүүлэг та бүхэнд backstage
хүрэлттэйгээр хүрч байгаа. Тэгээд бидний энэ сайхан ярилцлагыг та бүхэн VTV-гээр хүлээж авч байгаа. Мөн дараа дараагийн удаа бид хоёрын ярилцлагыг манай VTV-гийн YouTube сувгаар бас хүлээж авах боломжтой шүү. Тэгээд энэ сайхан дуучнаа бүгдээрээ хамтдаа цааш цааш нь улам хайрлан дэдэлж уртын дуугаа Монгол өв соёлоо улам улам дэдлэн явах тэр бат ёроолыг өргөн дэвшүүлээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг өндрлөё. Баярлалаа, баяртай үзэгчтэй.